Сайн байцгаана уу, залуусаа. Эцэг трейдер академид тавтай морилно. Манай академийн зүгээс ажлын хажуугаараа нэмэлт орлоготой болохыг хүссэн залуустаа зориулан эцэг миний бие өөрийн өнгөрсөн 8 жилийн хугацаанд мэдсэн мэдлэг дээрээ суурилан онлайн хичээл бэлтгэн хүргэхэд бэлэн боллоо. Манай сургалтын давуу тал нь өнгөрсөн чарт буюу яваад өнгөрсөн арилжаан дээр хичээлээ заах бус real дансаар өөрийн арга барилыг одоо явж буй цаг дээр, одоо явж буй чартан дээр real аккаунтаар хичээлээ заадгаараа давуу талтай. Манай сургалтын төлбөр нь 1 сая төгрөгийн үнэтэй бөгөөд үүнд live trade room, signal group, гарын авлага, мөн 7 хоногт нэг удаа зохион байгуулдаг вебинар сургалтууд багтсан байгаа. За залуусаа, хамтдаа сурч хөгжин олон улсын зах зээлээс эх орондоо доллар татацгаая. Та бүхнийг сургалтандаа урьж байна. Амжилт хүсье, залуусаа.